Соноо та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Англи хэлний хичээл цуглалын маань 22 дахь дугаар харахад бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаараараа бүгдээрээ conjunctions гэдэг хичээлийг харах болно. За conjunctions гэж юу вэ гэхээр холбоос гэж орчуулагддаг. За холбоос бол word that grammatically connects two words, phrases or clauses together. За одоо хоёр үг эсвэл phrases, эсвэл clauses-ийг холбодог ийм зүйлийг conjunctions гэж хэлдэг байна. За тэгэхээр conjunctions дотор маань coordinating conjunctions, subordinating conjunctions, correlative conjunctions гэсэн ийм гурван төрлийн conjunctions байдаг байна. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ эхнийх нь буюу coordinating conjunction-ыг үзье. Coordinating conjunction гэдэг маань always come between two clauses in order to connect them. Юу? За хоёр гишүүн өгүүлбэрийг холбодог, үргэлж холбодог энэ зүйлийг coordinating conjunctions гэж хэлдэг байна. За энэ дээр хамгийн гол анхаарах зүйл нь гол нь хоёр clause шүү. За coordinating conjunction-ыг fanboys гэж нэрлэдэг. Учир юунд вэ гэх юм бол for, and, nor, but, or, yet, so гэсэн энэ долоог fanboys гэж нэрлэдэг. За энэ долоо бол тэгэхээр coordinating conjunction гэсэн үг. За яагаад fanboys гэсэн болох юм бол f, a, n гэдэг эхнийх нь үгсүүдийн бүтэнгэлхээр fanboys гэдэг юм болдог. За тэгэхээр ерөнхий томьёоных нь бол main clause дээрээ дундалтаа coordinating conjunction-ыг авлаа. Танаас нь шууд main clause дахиад авчих. Тэгэхээр энэ хоёр гол гишүүн өгүүлбэрийг coordinating conjunction-аар холбож байна гэсэн үг. За хамгийн түрүүнд үзэх зүйл coordinating conjunction бол for, за shows reason or purpose буюу учир шалтгааныг харуулсан гэсэн ийм холбоос байгаа. За тэгэхээр жишээ харах юм бол I go to the library for I love to read. За би номын сан явдаг. Учир нь би ном унших дуртай. За эсвэл дараачих нь my husband and I went to Costa Rica for it was our 5-year anniversary. Тэгэхээр миний нөхөр болон би Costa Rica явсан. Учир нь бидний 5 жилийн ойн баяр байсан гэсэн. За тэгэхээр энэ дээр for маань учир шалтгаан заасан өгүүлбэр болж байна. За өөр нэг for-ын маань ихэвчлэн ашигладаг зүйл бол preposition-аар маш их ашигладаг. За what are you doing for New Year's? Is this gift for me or someone else? I've been living in Los Angeles for about 6 months гэдэг. За энэ дээр бол яг preposition орж байна. Тэгэхээр энэ хоёр for-ыг яаж ялах вэ гэхээр за яг л миний хэлсэн нөгөө two clause-ыг холбож явах юм бол энэ бол short coordinating conjunction болно гэхээр. Two clause гэдэг нь болохоор бие даасан хоёр өгүүлбэрийг холбож байна гэсэн үг. Тэгэхээр энэ хоёр бол энэ урд тойрон байгаа зүйлүүд бол бие даасан хоёулаа яг хоёулаа бие даасан өгүүлбэр бол чадахгүй байна. Above 6 months энэ бол биш. New Year's энэ бол бие даасан өгүүлбэр биш. Харин I go to the library, school I have to read энэ гэдэг иймэрхүү зүйл бол хоёр бие даасан өгүүлбэр болж гişүү өгүүлбэр болж байгаа. Тэгэхээр энэ хоёрыг холбох юм энэ бол цаанаас автоматар coordinating conjunction гэсэн зүйл рүү орж байгаамаа. За дараачих маань and гэдэг маань одоо бидний хамгийн их ашигладаг бас гэсэн утгатай. За хоёр болон түүнээс дээш одоо зүйлүүдийг холбоход ашиглана. За жишээ харах юм бол I like to eat cookies and I like to drink milk. За би жигнэм идэх дуртай. Бас би цүү уух дуртай гэдэг холбосон байна. За I put mayonnaise and mustard in this sandwich. За бас энэ дээр and дээр энэ mayonnaise and mustard гэдгийг холбосон байна. За тэгээд it can also be used to connect a series of events буюу одоо үйл явдлын дарааллыг холбож болно гэсэн үг. За every day after school I go to the library and study. Тэгэхээр өдөр болгон би сургуулиуд тараад номын сан руу явдаг. Тэгээд одоо хичээлээ хийдэг гэсэн go to the library гэдэг номын сан руу явах. Тэгээд хичээл хийх гэдэг хоёр үйл явдлыг ингээд and дээр ингэж холбож ийн гэсэн. Эхлээд номын сан руу гавна. Тэгээд хичээлээ
The president arrived and gave an hour-long speech. Hour-long speech. За тэгэхээр энэ дээр бас хоёр үйл явдлыг холбож байна гэсэн. Ерөнхийлөгч ирээд 1 цагийн турш 1 цагийн ихтгэл тавьсан гэдэг. Энэ дээр and дээр ирсэн. Тэгээд gave ихтгэл тавьсан гэдгийг ингэж холбож байна гэсэн. За бас энд нэг жижигхэн and-ийн дүрм байдаг. Энэ юу гэхээр одоо хоёр ба тэрнээс дээш items буюу одоо ямар нэгэн зүйлсийг холбох юм бол and-ийн урдталт одоо таслаа гэсэн үг. За энийг харах юм бол I wasted so much time, energy and money on that trip. За би маш их цаг, энерги, мөнгө энэ аялалд үрсэн гэхээр одоо яг several items гэдэг нь time, energy, money. Тэгэхээр time таслал, energy таслал тэгээд and-ийнхаа хойд хэрвээ ингэж бичих юм бол бас нэг арай өөр болчихно гэсэн үг. Ингээд таслал байхгүй ингээд бичих юм бол зөвхөн energy, money хоёр нь холбогдоод байгаа юм шиг арай өөрөөр дөрмийн бас жоохон алдаатай болоод эхэлнэ гэсэн үг. За дараачих маань nor. The shows a non-contrasting negative ID adds more negatively. За яг ерөнхийдөө бол negative ID-нуудыг холбоход and-ийн эсрэг гэсэн утгатай за жишээ харах юм бол he didn't return my calls nor did he respond to any of my texts. За тэр миний дуудлагад хариу өгөөгүй. Тэгээд did he respond to any of my texts. Тэгэхээр бас одоо миний ямар ч текстэнд хариу өгөөгүй гэсэн. Одоо энэ дээр ямар ч негатив яг таслал басны хойноос ямар ч негатив юм байхгүй байхад шууд nor байгаа учраас шууд энэ ингээд тэрний өгүүлбэр энэ хэсэг маа тэр чигтээ негатив болно гэсэн. Тэгэхээр тэр миний ямар ч юмд хариу өгөөгүй гэсэн. За энэ дээр харах юм бол I didn't think that it would snow so early in the year. Би одоо энэ жилийн эхэнд ингээд цас орно гэж бодохгүй байна гэж одоо энэ тэр чигтээ негатив өгүүлбэр. За бас тэгээд цаг агаарч гэсэн тийм байна. Орохгүй гэсэн тийм санаа өгч ийн гэсэн. Тэгэхээр nor нь байх юм бол хойдлох нь тэр өгүүлбэр нь уртлагтай адилхан шууд негатив болж ашигласан. Нэгсэндээ одоо and-ийн эсрэг гэсэн үг. And-ийн негатив хувилбар гэж юу нь ойлгож байна. Дараачих маань but. За бас бидний их ашигладаг show contrast or exception. Ер нь ялгааг харуулна гэж ойлгож болно. За жишээ харах юм бол Shayla likes soup but sometimes she orders something different. За тэр шүлэн дуртай гэхдээ тэр заримдаа өөр зүйл захиалдаг. Ерөнхийдөө бол энэ батыг авсан байх юм бол урталтайгаа өгүүлбэрээсээ эсрэг юм заавал бичих хэрэгтэй. Яг одоо энэ батыг айнчиг ингэж холбож ашиглаж болохгүй гэсэн. Тэгсэндээ ингэсэн тийм дарааллууд юм болохгүй. Заавал энэ өгүүлбэрийнхаа ямар нэгэн талаараа эсрэг байх хэрэгтэй гэсэн үг. Ер нь бол бат гэдэг бол The dress was beautiful but slightly expensive. За үзэсгэлэнтэй dress байсан ч одоо гэвч одоо жоохон үнэтэй байсан гэсэн. Энийхээ арай эсрэг нь контраст үүсгэж байна гэсэн үг энэ дээр энэ өгүүлбэр дотор батаар. За I put a lot of effort into the assignment but I couldn't even get an A. За би даалгаварт маш их хичээл зүтгэл гаргасан. Гэвч би A үнэлгэж авч чадаагүй гэсэн. За my mom doesn't like to cook but she does it anyway. За миний ээж хоол их дурггүй. Гэхдээ гэвч тэр хийдгээ. За тэгэхээр батыг ингэж ашиглах нь байна. За or гэдэг нь бас бидний ихэвчлэн ашигладаг conjunction-ийн нэг. За энийг бол shows choice or option буюу сонголт гаргаж ирдэг. Энэ дээр л за do you like chocolate or vanilla better? За шоколадын дуртай юу, ванила дуртай юу гэсэн хоёр сонголтыг гаргаж ирж байгаа гэсэн. За одоо option дээр you can come buy groceries with me or you can stay home until I get back. За надад хүнсний ногоо худалдаж авах гэж явж болно. Эсвэл намайг эртэл гэртээ байж болно гэсэн. Ингэж ашиглана. За yet дараачих нь. За яг баттай адилхан, but гэдэгтэй адилхан. Ер нь бол but regardless of this гэсэн ийм утгыг гарч ирдэг. Яг монголоор харах юм бол гэсэн боловч түүнээс гадна гэж ер нь бол орчуулж болно. За баттай адилхан гэхдээ яг нөгөө nevertheless гэдэг
юмтай ер нь бол жоон төстэй. Гэхдээ ер нь бол яг coordinating conjunction дээр ашиглаж байхад бол ер нь but гэдээ уншчихад бол ямар ч ер нь бол гайгүй. Her advice seems strange, yet I believe she's right. За энийг гэх юм бол орчуулах юм тэрний одоо зөвлөгөөс сонь санагдсан. Гэхдээ гисэн боловч одоо би түүний зөв гэдэгт итгэж байна гэсэн. За энэний оронд but-ыг орлуулахад бас энэ өгүүлбэрийн ер нь бол утга санаа нэх зөрөхгүй. Гэхдээ энэ арай nevertheless гэсэн утгаараа орж байгаа. The weather was cold, yet bright and sunny. За цаг агаар хүйтэн байсан. Гэхдээ гэсэн боловч одоо нартай гэрэлтэй байсан. I'm good at writing sonnets. Yet I prefer reading haikus. За би одоо сонет бичгэдтэй сайн гэхдээ одоо хайку уншихыг илүү үздэг гэсэн. За энэ yet-ийг маш их олон хүмүүс яг амар олон хэрэглээд болохоор хольд солиод байдаг. Яг ингээд өгүүлбэр хойно нэг орсон байх нь харагддаг. За have you done yet энэ төр гэдэг. Чи хараахан дуус болж гэнэ энэ төр гэдэг. Хараахан гэдгээр амар их мэддэг. Гэхдээ тэр болохоор яг adverb хойно өгүүлбэр хойно орж ийн яг бидний яг өнөөдөр үзэж байгаа coordinating conjunction юу гэдэг вэ гэхээр хоёр main clause-ыг холбодог. За тэгэхээр энэ уучлалт нь хойно main clause байна уу? Байна. За дундалт нь yet байна уу гэхээр энэ бол хараахан биш юм байна. Хараахан гэд биш харин nevertheless equal but гэдэг утгаар орж байгаа юм байна. Тэгэхээр шууд таних. Ерөөсөө ийм л гэсэн үг. За хамгийн сүүлх маань so. За so гэдэг маань shows consequence. За үр дагавар харуулна гэсэн үг. За the lady was feeling ill, so she went home to bed. За хатагтай одоо өвчтөй байсан. Тиймээс тэр гэртээ хараад оронд орсон гэсэн ийм тиймээс гэж орчуул юу нь болно. Учир шалтгаан заагүй. Зүгээр consequence. Учир шалтгаан биш үр дагаврыг харуулж байгаа гэсэн үг. It was the week before Christmas, so the mall was unusually hectic. За одоо энэ бол цул сарын өмнөх 7 хоног байсан. Тиймээс одоо дэлгүүр амар замбрааг байсан гэсэн ийм. За нэмж хэлэх зүйл маань болохоор punctuation mark буюу одоо цэг таслалны дүрмийг харуулъя. За connecting two main clause байх юм бол main clause таслал аваад coordinating conjunction that main clause. Энэ таслалыг мартаж болохгүй. Энэ бол дүрм. За жишээ харах I like sweet things but I prefer savory dishes. За энэ дээр таслал байхгүй юм бол энэ алдаатай болно гэсэн үг. За харин connecting two items хоёр юмыг холбоход item бичлээ таслал байхгүй coordinating conjunction. За нэмдэг нь item. За харах юм бол he has eaten all the cheese and biscuits. За cheese and biscuits гэдэг маань энэ ихний item дараач item. Тэгээд and таслал байхгүй. Харин 3 болон түүнээс дээш юм байх юм бол item таслал аавна, item таслал аавна. За coordinating conjunction-ийнхаа бас таслал аавна. Тэгээд item. За bacon, eggs тэгээд таслал авлаа and tomatoes. Тэгээд таслал авахгүй байж болохгүй гэх юм бол алдаатай болно гэсэн. За ингээд энэ өрөөд өнөөдрийн хичээл маань дуслаа. Дараагийн хичээлээр үлдсэн хоёрын аль нэг нь үзэх болно. Тэр хүртэл түр баяртай.